Хуваалагчгүй бид нар хувааж идэх гэж байгаа юм. Тэнцүү хуваагаараа бид нар зодолдоод идэх Би бариад эхэлчихлээ. Би бол вайнаа л авлаа. Халуун вайна хад Хүн ажил хийхгүй л байхаар гоё байдаг юм бэ. Ажил хийхгүй мөнгөтэй байхаар гоё юм байна. Мөнгөтэй тэгээ ингээ явж байвал аймар гоё юм байна. Вайна Тэгээд арай дуусаагүй. Хин ер нь тал. Би Бариатай уулзах гээд тэгээд тэнд очиж музей үзээд тэгээд Шттрасбургийн Weihnachtsmarkt-аар явах гээд одоо замдаа явж байна. Аймар их хүн ихтэй байна. Тэгээ би ингээ мууртайгаа явж байгаа болохоор манай муур бага зэрэг аймар их стрессдэж байна. Би танд харуулъя. Урсан байхгүй юу? Миний гарнаас. Тэгээд ер нь бол тийм байна. Эхний хүсэл дээр ярьсан шүү дээ. Баяраа дээр ярьж байгаа. Баяраа нүг гэж байгаа. Бид хоёр ингээ хоол идчихээд буцаа гарах гэж байна. За. Хай, за сайн уу? Бид хоёр Баяртайгаа уулзлаа. Яг аймар гоё цэгцтэй гоё ярихгүй л дараа нь идэлхэд айгүй төвөгтэй юм шүү. За. Тэр одоо музей үзэх гээд ирж байна. Одоо бид хоёр Ван Гогийн музейний урд байна. Тэгээ аягүй олон хүмүүс байна. Харин тийм. Одоо харуулъя. За ингээд бол 2 цагаас орох хэвээр. Тэгээ За мэндээ 0 орцсон. Тэгээд бид хоёр нэг тавиар хоёр сүүтэй кофе авсан. Аягүй онцгүй байна. Сүүтэй кофе нь онцгүй, энэ үзүүлбэр нь ч онцгүй байлаа. Ер нь энийг бол үзэхэргүй юм байна. Зул сарын нийслэл гэж байгаа гэж шүү ингээд. За энэ манай хотын шинэ ийм декор орж ирсэн гэх юм уу? Энэ хавьд их алдартай болоод байгаа. Тийм Бөөглигийн гудамж гээд энэ ард талд нь ингээд засгийн газар байгаа, хүмүүс гэрлэхээр ийшээ ирж гэрлэдэг байгаа. Тэр цаад талд байна. За манайха энэ хуримаа эцэг хинэ шүү. Тэгээд бид хоёрын яг зогсож байгаа газар болохоор театр байна. Яг ард талд нь ингээд театр байна. Энэ ингээд театр. За ийм. Тэр одоо сая музейг Ингээд хоёр жүжигчин. Энэ нөгөө иш үсгийг болох уу? Харин тийм ээ хасаа аймар хэцүү юм биш. Одоо хоёулаа ишгүй яриа за. Аль аль их байна гэж. Аймар олон байна. Одоо бид тэр ямтай ч халуун айн олж уугаад тэгээд цаашаа унаа гэхгүй ядаргаатай тий. За бид хоёр эндээс ямтайч халуун вайн авахаар боллоо. Нараа. Bonjour, je vais prendre un vin rouge. Grand. Уур нь бүр ингэ Deux vins en rouge. Oui. Merci. Merci, donc ça fait 12. Oui. Үу гоё. Арай бага хэвчээ. Соруул авчих юм бол арай дэмий юм? Аа би авахгүй. Чи яаж халуун юм соруулаар авч байгаа? Merci. Вау. Вау. Тэр ингээ вайн авчихсан. Ийм олон хүнтэй заяа. Тэр манай нутгийн шувуу шүү дээ. Хаана Энэ урд талд шүү дээ. нутгийн шувуу гэж. Манай эндхийн шувуу шүү дээ. Энд чи хаа сайгүй явж ид нөгөө хүүхэд авчирдаг шувуу үстэй. Гэхдээ манайх Үхэр дээр өмчлөөд авцсан. Үхэр дэх хүндээ манай. Окей. Энэ чи өвөр тас чинь манайх. Өвөр нэр өвөр тас гэдэг шүү дээ. За аймар олон хүнтэй нөө. Аа. Сонио харагдсан. Аймар цэмт амтагдаж байна. Тэгээд яг чихэрлэг яг вайн нь бол амттай. Би гэртээ өөрийнхөө гоё инээ. Тэгээ манай Германы вайн илүү гоё юм шиг байна. Ядаргаад энэ ирсэн цагаас хойш музейнээс нэглэл голоодох юм. Энэ угаасаа wine муухай. Хоёул явж байгаа өөр газар дахиад wine авах юм уу? Аль Ингээд шоколад хийх юм гэнэ. А? Kannst du nicht einkaufen? Ja. Хоёул нь ийм болгон байсан бол тийм. Одоо бид Ай, бид тэр явсаар байна. Тэгээ wine уусан. Арай дуусаагүй. Хэн ер нь таалагдахгүй байгаа. Чи Үгүй наа чи хүүхд чи бүгд яриас болж чи. Чи ямар өөдгүй юм таалагдах байгаа юм. Тэгээд Аа чи биш яа. Okay, sorry. Тэр маялаг шүү. Тэгээд аймар олон хүнтэй ер нь л. Гэхдээ бид хоёр ингээд чихэвч зүүчихсэн. Эндээ ингээд шинэ жилийн дуу сонсож Тийм, ингээд хоёр гадна талдаа ингээд чихэвч зүүчихээр ингээд гадна талын дууг багасгаад хоёулан ингээд хажуу талаар сонсоод Тэр бүр айгүй гоё явж романтик заяа. Аймар гоё явж байна. Муухай осоос дээр явж байна. Дээр явж байна. Нэгнийхээ зургийг дарлаа. Хоёулаа одоо тийшээ явж юу идэ? Үгүй чихэрлэг юм дараа болох уу тий? Тэгэхээр хоёулаа нөгөө идэх юм айдаа. Нэг хуурай. Бид хоёр одоо Бид тэр одоо гоё юм идэх чинь тэгээ харуулна. энэний цаана байгаа юм байна. Тэрэнд. За тэгээд одоо ийшээгээ ороод аймар гоё юм идэх чинь анхлаа гэж. Бид тэр тэгээ ярьж юу хүн ажил хийхгүй л байхаар гоё байдаг юм бэ. Ажил хийхгүй мөнгөтэй байхаар гоё юм байна. Мөнгөтэй тэгээ ингээ явж байвал аймар гоё юм байна. Тэгээ ингээд таарах хүмүүстэйгээ бас. Гинэ. Мм. Миний улаан оруулалт ямар гоё харагдаж байна. Харин хэлсэн шүү дээ. Бид тэр бас аймар гоё гоё зургууд авахуулсан. Тэгээ та хоёрт харуулна. Хоёулаа гэхдээ нэг гიშ гэхгүй байгаа юм тий. Гайгүй л ах шиг биш. Тэгээ бид тэр ингээ аймар эдэлгээд амар байх гэж бид тэр ийм сонин сонин үг гэдэг хэрэглэхгүй гэж. Тэр хардаа. За бид тэр гоё харуулъя. Юу нь басгач гэрлийн. Хоёулаа бид тэрийг ганц жимж чаддаг юм тий. Аа. Бид тэр ерөнхийдөө зураг авах хамгийн чухал зүйлийн нэг бол гэрлээ багасгах. Энэ охин ингээд өвөлд конверст явж байгаа шүү дээ. Би их яг хавар наврын бас нэг юмтай л да. Доркот явж байгаа. Гэхдээ энэ чинь дотроо юутай. Намайг бүр ингэсэн, за чи дандаа ийм vintage ийм хөгшин загварын хувцас өмсдөг гэж хэлсэн. Тэгсэн чинь би ингээд аймар загварлаг хувцас. Энэ өөрийгөө өөрийгөө ирсэн гэхгүй. Өөрийгөө орчин үеийн загварлаг гэж хэлсэн. Тийм, би айгүй тийм загварлаг. За харъя. Модерн. Яа. Аа. Найз нь энийг гараа. За вау. <laughs> За би чинийхийг За одоо намайг харахаар одоо юу хий? Үу. Үгүй дотор нь аймар хөөрхөн ягаан өнгө юм байгаа. Та нар харсан уу? 70 80-ад оны. Үгүй энэ чинь нэрний өмнөх гэж. Та нар мэдэхгүй байна. Ийм бол үнэтэй. Яа, яагаад хийслээд байна? Гэхдээ аймар гоё өдөр байна. Бид тэр чинь хоёр хүүхэдтэй гэртээ хайцсан явж байгаа шүү дээ. Тий? Хоёр муур шүү. Тэгээ хоёр мууран хүүхэдтэй. Муур хүүхэдтэй чи яа. Тэр хоёр муур чинь бид тэрийн хувьд хүүхэд. Яг Миний энийг авда. Энэ штэ. Хоёрын идэх газар. Чи зургийг гаднаас нь авахуулыг харуулъя та хэдэд. Тэр байхгүй мэн аа за. Байхгүй. Чи яагаад миний нүр ийм аймар болсон хэлээгүй нэ за. Харагдахгүй шүү. Чи дүнсэл асгачихсан байх. Юу үзээ Тэрээс нь харъя даа. Тийм согтуу юм гэж юу байсан. Байхгүй наа. Юу байхгүй вэ? Нөгөө нэг юу нь байхгүй. Байхгүй. Тэгвэл хоёлаа. Тий, уг нь энэний гадаа авах хэрэгтэй байхгүй юу? Аа. Тэгсэн чинь энэний гадна Энэ бол байхгүй. аймар гоё харагдах юм байна. Тэгвэл хоёул өөр газраас нэг юм олж идэх юм. Тэгээ. бид тэр заавал юм олж иднэ угаасаа. Эсэх аа. Энэ бол энэ харалч энэ бол ингэж харагдаад байгаа байхгүй юу? Тэгээ энэ нэгэд бичсэн байгаа. Тэгээ сая багет нь бол байсан те. 13-аас 21 цаг явна гэдэг байгаа байхгүй. Гэхдээ одоо энэ дээр нь За. Тэр байсан байна. Манай хүн олоод харлаа. Ваа. Аа энэ. А энэ энэ. Энэ энэ. За, ярьснаар авах тэгвэл тэгээ. Тэрийг хараа. Вау. Одоо энэ дээр бууж инээ за. А бид хоёрын дээр бууж штэ. Бууж. Йоо, унаж нас. Босоод унаад байна гэж. Яа энэ Би энэ суудлаа суухаар. Merci beaucoup. Тэгээд Баяраа болохоор тэндээс юугаа авчирч байгаа. Энэ ухаан. Баярыг хараад. Энэ оролт нь хөөрхөн байна. Баярыг хөөрхөн авчирч. Одоо бид хоёрын Кейсийг хараа бүр баярлаад байна шүү дээ. Гэхдээ Европ дээр зул сарыг аймар гоё ингээд үндэснийх нь баяр боллоод ингээд тэмдэглэдэг болохоор ер нь аймар гоё юм аа. Германы найз байдаг байхгүй юу? Тэгсэн чинь болохоор танайх ингээд зул сарыг ингээд тэмдэглэдэггүй шүү дээ. Тэгээд зул сарыг тэмдэглэдэггүй нь чамд ер нь ямар санагддаг вэ гэж надад асуучихсан байхгүй юу? Тэгээд надад болохоор би ч одоо ингээд анх энд ирээл тэгэл зул сарыг харж байгаа шүү дээ. Надад бүр аймар гоё санагддаг. За зул сарын ингээд зах маркетаар ингээд явахаар их аймар гоё нэг тийм бага байхдаа Европ кинонуудыг үзээд тэгээд зул сарын баярыг үзээд ингээд хардаг байсан юмнуудаа одоо ингээд өөрийнхөө өөрөө бодитоор ингээд харна гэхээр тийм аймар гоё мэдрэмж бол төрдөг гэж хэлж болно. За ирсэн шүү дээ. Одоо бид тэр идэх гэж байна. За, эндээс өөрөөр бичлэг хийх арга алга шүү дээ. За ийм байна. Энэ бол раклет. Энэ дээр ингээд төмөс раклет гээд нөө чиз байна. Тэгээд ингээд юу эмхиам. Тэгээд ингээд корнишон. Би энийг хийдэ. Би энэ хүнд дуртай. Энэ төмөс аваад ингээд чиз аваад тэгээд одоо энийг аваад Энэ л хадаж байгаа нь аймар мэддэг байгаа тийм. Тийм би микрофонт болохоор. За. Манай хүн бол их урамтай идэнэ. За юм. За араас үнэлье за юу. За би одоо амсаж ерөөсөө идэж байгаагүй болохоор би чи энийг идэж байгаагүй шүү дээ. Төмсөө аваад чизнээсээ кейснээсээ аваад энийг аваад Вау. Аймар гоё амттай. Юм. Est-ce que je peux avoir? Est-ce que Est-ce que je peux est-ce que je peux avoir avoir une autre fourchette? Est-ce que Би сая энийг газар унагаачихсан байхгүй да. Est-ce que je peux avoir une autre fourchette? Une fourchette? Уншихаас? Une fourchette? Унших. Fourchette. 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 Юу гэлээ? Est-ce que je peux avoir une fourchette? Нэг найз please. За яа. Okay. Чи араас нь юу хийсэн бэ? Чамайг газар унагаачихсан гэж хэлсэн. За тэгээ яаж хэлсэн юм? Эс За. Est-ce que bonjour асуунасаа. Est-ce que je peux avoir une fourchette? Une autre fourchette? Аймар хэцүү. Франц хэл нэр үнэхээр хэцүү заа. За чи хэдийн үнэлгээ өгөх юм? Одоо. Миний бодлоор би ингээд ерөнхийдөө кейсийн дуртай болохоор айгүй гоё юм заяа. Тэгээ ямар нэгэн тийм илүү дутуу амтлагч байхгүй. Зүгээр л төмөс, кейзээ тэгээд ийм шингэн юу хаан юм авах байхгүй юу? Миний бодлоор энэ нэг тийм амттай юу гэхээр бүр аймар амттай биш. Тэгээ амтгүй гэхээр амтгүй биш. Би 10-аас 8 8 өгөх. За. Мм. Sorry. Нэг тийм тэгэхээр гоё юм байна. Тэгэхээр би ийм кейс Би нэг гэртээ хийх юм бол бүр аймар гоё хийнэ. Гэтэ одоо энэ дээр бол нэрээ аймар гоё нуу гэхдээ. Ийм гоё кейс гэдэг бодлоо. Би юм том хацартай энэс олж байгаа байхгүй юу? Чи дандаа юм идэв. Ийм гоё. Гэхдээ зул сар гоё юм аа. Та нар ингээд гадаа хүйтэн тэг халуун вайн уугаад тэгж ингээд гоё гоё юм идээд явж ийн юм бодлоо. Хүмүүс бүтэн жилийг ер нь зул сарыг хүлээдэг байхаа. Чи гоё юм тий. Янда. Perfect. Гэхдээ өнөөдөр харьцангуй хүн багатай байна. Үнэхээр хүн багатай. Sorry. Хүн багатай байна гэсэн харлага үнийг. За ингээд галууны элэг авсан байна. Энд аймар алдартай за юу. Энэ брэцел за юу. Тэгээд энэ ингээд дотор нь ингээд галууны элэг байна. Би тэгэл галууны элэг гэхээр элгийг ингээл зүссэн юм бөрги бөрги байх юм байх гэж бодсон за. Тэгсэн чинь зүгээр ийм яриад ирлээ штэ. Би бол вайнаа л авлаа. Чи зүгээр энийг амстай. Гоё болсон. Гоё амттай байна. Нэг тийм чөмөг шиг амттай. Үгүй юу гэх юм бэ? Энэ аймар гоё амттай. Зөөлөн. Ма Миний хоол юм уу? Мм. Энэ бол 10-аас 10. Гоё. Энэ ямар гоё зөөлөн гоё юм бэ? Гоё гэж хэлээ шүү дээ чам. Нэг тийм гоё амттай. Nice. Мм. За за. 10-аас 10. Энэ аймар гоё. Би та хэдэд харуулъя. Энэ байхгүй юу? Тэд нар анх ингээд та юу атсан бэ? Хөшөө тавьсан байна. Bye. Je pense que d'ici une demi-heure, faut commencer à chercher. Бид хоёр сая өөрсдийгөө олж харлаа. Үгүй энэ өөрийгөө л олж харсан. Үгүй би Баярыг сая олж харсан. Тэгээ Баярыг олж хараад тэгээд би яаж Баярыг газардах вэ? Би бас нэг буланданд байна гэд хэлсэн. Одоо харуулъя. За хараарай. Яг Баяраа. Чи. Ямар муухай юм бэ? On met devant et derrière. За, миний нэг малгай өмсч үзчихье. C'est cadeau, bien sûr. Voilà. Mais Үгүй энэ чи ямар жижиг юм бэ? Oui. Voilà. Нааш харлаа. Жижиг юм. Je vais pas toutes les offrir. Si, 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 j'en ai trois. Ah bah, А яа. Надад бэл бэл. Энэ охин чинь надад багет авч өгөхгүй гэдэг. Энэ модыг хар. Энэ модыг хар. Багет Германы cheesecake. Бас Attendez, on est juste en train de réfléchir. Энэ аймар хөөрхөн охин байна. Энэ болохоор нөгөө нэг юм кнактай. Аль гоё юм? Аа, надад монстертой гоё санагдав. За монстер гэх нь. Энэс ах. За тэгээд Oui, on a décidé, on va prendre un monstre. Нэг еврогоор юу авч болно гэж бодож байна. Яаж байгаа гэдээ өөрсдөө төсөөлдөө. Яаж мууртайгаа авах юм чадахгүй ш. Үйлээ үзэж үсээд. Тэр эцээр л явчих даа. Ou plusieurs. Манай найз хуваагаад өгч байгаа. Хуваагаад өгчихөө бид нар хувааж идэх гэж байгаа. Тэнцүү хуваагаараа бид нар зодолдоод идэх шүү. Аа. Ямар халуун юм бэ? Ямар халуун юм бэ? Би яа халуун юм бэ? Гэмэн дааш нэг л салбидаг байдаг гэж. Дандаа нэг л салбидаг явж байгаа юм дээ дандаа байлаа. За амсаж үзэцгээе. За чи эхлээд амсч. Би бол ямар амттай юм бэ? Янз. Гоё гастай. Энэ бол нээрээ 10-аас 10. Аймар халуун байна. Энэ үнэхээр гоё. 10-аас 10. Мм. Асууха. Чин болцсон чи ингээ айгу. Йой. 10-аас 10. Харин тэхүү ёо бид тэр бүр ингээ идэж ууж явсаар байдал ядарчлаа. Йоо. За ингээ суусан чи ямар гоё юм бэ? Гэхдээ уул тэр Käse клипс аймар гоё байсан. Ямар Käse? Тэр эгч нар идчихсэн. Тэр чинь ингээд Käse Крепс гэхгүй бор. Тэг юм. Чи идвэл идэт. Би идлээ. Одоо манай баяраа чинь Францад амьдарч байгаа шүү дээ. Би чинь Германд аа. Бид нар чинь Би удахгүй Германд. Одоо Германд нүүн. Тэгэнгүүт чи миний давхар хэрэг арай гаргаад байгаа юм. Яа, би ингээд гараа сунгаж чадахгүй байна. Нөө энэ ч одоо Яа, за гартай хүн. Гар. Би чи намайг юу гээд байгаа туураад байх. Гаргүй гэж. Би гартай дааш хөдөлгөж чадахгүй байна. Гартай. Тэр болохоор зүгээр нөгөө яг Европод амьдрахын давуу тал, сул тал нь юу юм гэдэг л дээ. Йоо, ядраач. Жоохон ядарчлаа. Гэтэ жоохон арай Дараа нь ярья. Тэгвэл дараа ярья заяа. Ер нь бол жоохон эрх чөлөөтэй, тэгээ жоохон их вайн уух юм да манайхаан. Давуу тал нь Тэрнээс өөр илүү юм байгаа шүү дээ. Энэ охин тэгээд өөрөө дуртай юм ярьж. Халуун кяо. Тийм. Бид хэд ингээд бид хоёр ингээд private газар орж ирсэн байна. Тэгээд замаар өнгөрч ирсэн чинь халуун пиав зардаг юм байна. Үнэр нь яг пиав шиг, Амт нь вайн. Яг халуун вайн. Амт нь яг халуун вайн шиг. Тэгээд нэг тийм 10-аас үнэлэх юм бол би бол 9.5 гинэ. Би бол 8 гинэ. Надад таалагдж байна. 7. Бүр унагаад уу. Тэр хоёр их чиг аваад. Надад таалагдж байна. Надад нэг гоё биш үү? Тийм үү? За, Миндэ тэгээд ийм их бэлэг авсан байгаа. Шоколадны газраас. Шеф дүнгүй. Ингээ ингэж хөөрхөн боож өгдөг. Аймар гоё амттай юм лээ. Би бид хоёр амссан. Амссан. Тэгээ бид хоёр энэ араа ийм дөрвөн их хоол авсан, идэх юм авсан байна. Би азар ямар азар энд амьдардаггүй л гэж бодож байна. Амьдардаг бол би бөнгөө бүгдийн тийм энэ кекс мекс тийм торт морт одоо тийм амтлаг таргалах юм үрээд Харин дуусах юм байна. Энэ бүр дөрөв тавыг авсан байсан гэж бодлоо. Би багасгаад гурвыг Тавыг авав. Тэгээ 3 4 5-ыг авсан байсан шүү дээ. Ямар ч дөрөв бол бүр яг бас Гоё. Одоо очиод идэн бичлэг хийн заа юу..